Энэ хоёргоо ингээд сайхан зэрэг чанчиж байгаа юм даа. Нэг чаналтаар ингээ хоёр уул нь гурвыг ч дүүжлээ чанчиж бас болдъё. Манайхан. За ингээ болоо. Ингээд ууцыг бол ингээд уйч штэ, энэ хараа. Ингээд эхэлчихэж байгаа. Оо ингээд сүүний гурваар ингэж оруулаад тэгээд энэ сүүжний энэ уянаас ингээд татаал. За одоо ингээд дүүжлээл 30 минут. Ойлгомжтой, эндээс нөө дунд чүмгийг сугалаад авсан байгаа. Чанаж дуусаад сүүжийг авчиж болдъё. Удаан одоо байлгыг үл жоохон үнэр орчих гээд идэг. За тэгээд ингээд болоо доо. За энд одоо бас өчүүхэн хүний ажиллагаа явагдаж байна. Өчүү ухалж байна. Яг хууханд хүртэл. За ингээл өвчүүг л би бас нэг урд нэг оруулж ирсэн. Ингээл түвчилж шít. Одоо тэр ууц өчүү хоёрыг зэрэг дүүжтэл чанчнаа гэсэн үг. Аа нэг 30-аас 40 байх зүгээр ит. Хонины сүүлд нөгөө уначих гээд байдаг болохоор ер нь 35 40 байхад хангалттай байд юм дөө. За ингээд ууц өвчүү хоёрыг зэрэг жигэнчиж болно. Өвчүүг жоохон дүрээд өгвөл жоохон удаан болдог. Болохоор жоохон доор хийгээд өгчөж байгаа. Хонины сүүл чинь нөгөө усандаа хүрж болдгоо. Хурдан болоод уначихдаг. За ингээд 30 да одоо. За тэгээд шуудагаараа ингээд сайхан уйчин. Тэнгүүт аяндаа ингээ болоод ирэхээр ингээд энэ чинь ингээ дүүрээд ингээ хийлэгдээд ирдэг байхгүй. За тэгвэл ерөнхийдөө жигнэлт эхэлсэн байна гэсэн үг шүү дээ. Ингээд дүүрээд ирт. Ийм дүүрэн болоод ирд юм аа чи. За тэгээд энийг нэг шамбилгаад ингээд дарч шүү дээ. За тэгээ минутаа харна да. За ингээд чанчиж байгаа юм даа. Ингээд болоо. Одоо ийм байгаа дээр энэ шар усны юуг ингээ хусаж болно. Тэгээ уурн жигэн зэг болохоор айгуу гоё цагаан болт юм даа. За. Ингээд сайн болчлоо доо. Ууцаа ингээд чанаараа манайхаа. За ингээд.